Дарханы аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар ой хэрийн төмөр гараагүй бөгөөд хөрш зэрэгэлдээ Сэлэнг аймгийн нутагт их хэмжээний төмөр гарч байна. Сэлэнг аймгийн Хүдэр Мандан сумын нутаг дэвсгэрт гарч байгаа ой төмөр дээр Дарханы аймгийн онцгой байдлын газрын 30 албан хаагч 2017 оны 7 дугаар сарын 12-наас эхлэн 2 автомашинтайгаар үүрэг гүйцэтгэж байгаамаа. Эдгээр албан хаагчдад туслах аянг Дарханы аймгийн иргэд аж ахуйн нэгж байгууллагууд санаачлан 3 хоног өрнүүлжээ. Тэгэхээр өнөөдрийн байдлаар төмөрийн нөхцөл байдал маань ерөнхийдөө бол хяналтанд байгаа. За ер нь бол тэнд ажиллаж байгаа онцгой байдлын албан хаагчдын хүч хөдөлмөр, дээр нь тэнд ажиллаж байгаа ард иргэдийн маань, сайхан сэтгэлтэй хүмүүсийн маань одоо хүч дэмжлэгээр бол төмөрийн нөхцөл байдал маань ерөнхийдөө хяналтанд байгаа. За ер нь онцгой байдлын албаны албан хаагчид төмөр эхэлсэн өдрөөс өнөөдрийг хүртэл бол Сэлэнг аймгийн онцгой байдлын газрын албан хаагч бүрэн бүрэлдэхүүнээр өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгшээлээр ажиллаж байгаа. За бид бол Сэлэнг аймгийн хэмжээнд бол хөдөр ерөө бугунт гэдэг бугунт тусган ерөө сумын бугунт тусган за мандал сумд одоо төмөртэй байж байгаа. За тэр төмрүүдийн нөхцөл байдал яг одоо өнөөдрийн байдлаар хангай дэлхийн манч сайхан хорвоороо хайрлаж байна. Хүмүүсийн манч хүч хөдөлмөр гэсэн ийм сайхан одоо нөхцөл байдал бүрдээд энэ одоо талласаа нөхцөл байдал бүрдээд төмөрийн нөхцөл байдал маань ерөнхийдөө хяналтанд байгаа. 100 хараа түнхэл ерөө бугунтын чиглэл гарсан төмрүүдээр бол Сэлэнг аймгийн бүх төвчөөс дайчиж ажиллаж байгаа. За энэний хажуугаараас манай Сэлэнг аймгийн иргэд залуучууд маань бас энд арга хэмжээнд нэгдэж одоо өөрт байгаа ус ундаа бусад бүх зүйлээр одоо тус дэмжиж байгаа. Сэлэнг аймгийн бол бүгд л энд анхаарлаа хандуулан ажиллаж байна. Тэрнээс гадна манай одоо хөрс зэрэгэлдэх аймагуд маань их тусалж байна. За жишээ нь одоо өчигдөр бол одоо Орхон аймгийн засаг дарга ирж бас одоо материалыг байдлаар тусалсан. За өнөөдөр бас мөн Дархан аймгийн Насанбатархтай тамгын газрын хамт олон мөн Дархан аймгийн маань одоо нийгмийн арч залуучдын холбоо, мөн ээж нарын холбоо гэсэн хүмүүс маань ирж бараг 10 сая төгрөгийн одоо ус ундаа бусад одоо цэвэрлэлийг авчиж одоо энэ төмөрийн голомтод ажиллаж байгаа онцгой байдлын албан хаагчд болон тэнд ажиллаж байгаа одоо ард иргэдэд хоол хүнсээр хангаж байна. За мөн одоо бас өнөөдөр манай Ник Петровс гэж компанийн маань бас манай энэ төмөрийн голомтод ажиллаж байгаа техник хэрэгслийн шатгуун болох одоо 10 сая төгрөгийг одоо бас 10 сая төгрөгийн шатгууны одоо толооныг авчиж бас нөлөөлөл өгсөн байна. За дээр нь Орхон аймаг гэдэг бол зэвсэгч хүчний 186 ангийн 105 одоо албан хаагчд өнөөдөр яг ирээд одоо ерөө сум руу хөдөлгөж байна. Их хэмжлэнгээр одоо манай Сэлэнг аймагтай ойрхон байдаг одоо хөрш аймагуд маань одоо сэтгэл гаргаж ин тусалж байна. Ер нь одоо зөвхөн одоо Сэлэнг аймаг бүр улсын хэмжээнд ч энэ арга хэмжээ хийж байна. Одоо манай төмөр зам дагуу байгаа одоо түнхэл тусганд бол Улаанбаатар хотоос одоо төмөр замаар дамжуулаад одоо ус ундаа бусад одоо хэрэглэхүүнийг бас дамжуулан явж байгаа гэсэн мэдээлэлээс мэдээлэл байнга өгч байгаа. Тэгээд ер нь одоо энэ гамшигын үед ажиллаж байгаа сэтгэл санаанд дэмжлэг өссөн нийт одоо тусламж үзүүлж байгаа бүх хүмүүстээ бүгдэнд нь Сэлэнг аймгийнхаа засаг дарга болон Сэлэнг аймгийнхаа нийт 150 мянган иргэдийн хүмүүс баяр талхаснаа илэрхийлье. Эх орны төлөө хамтдаа нийтийн уриалгатай хандивын аяныг 2017 оны 7 дугаар сарын 15-ны оройн 19 цагаас эхлэн өчигдөр 22 цаг хүртэл төвшүүдэнгийн урт талбайд 6 залуу санаачлан явуулж нийтдээ 138 хүн биечлэн оролцож хүнсний бүтээгдэхүүн ойролцоогоор 1,350,000 төгрөг орчимд бэлнээр 1,165,500 төгрөгийн тусламж үзүүлж нийт 2,515,500 төгрөгийн тусламжийн эд зүйл бараа материал цуглуулан 7 сарын 15-ны орой 350,000 төгрөгийн хүнсний бүтээгдэхүүнийг Сэлэнг аймгийн Ерөө сумын нутаг Монстой гүнжийн даваанд гарч байгаа ой хэрэн төмөрт дайрчлагдсан ажиллаж байгаа албаагчдад хүргэсэн мэлээ. 2017 оны 7 дугаар сарын 16-17-ны өдрүүдэд Дарханы аймгийн нийгмийн арчил Монголын залуучдын холбоо, аймгийн засаг дарганы тамгын газар, эрүүл мэндийн газар, мөнх цул тэргүүтэй бүсгүүчүүдийн групп анд автосервис дахин аянд өрнүүлж нийтдээ 10 гаруй сая төгрөгийн хувцас хэрэглэл хүнсний бүтээгдэхүүнийг цуглуулжээ. Дарханы тойроо Сэлэнг аймгийн олон газар галын голомт их байгаа. Тэрлүү дайслагдсан онцгой байдлын газрын албан хаагчид иргэдэд одоо нийт шаардлагатай байгаа зүйлүүдийг сүүлийн 3 хоногийн дотор маш олон залуучууд цуглуулж дэмжлэг үзүүллээ. Одоогийн байдлаар бол 10 гаруй сая төгрөгийн одоо хоол, хүнс, хувцас, ус, цэвэр ус эдгээрийг цуглуулж байгаа. Ийм учраас эдгээрийг бид нар нэгдүгээр ээлжийн болохоор 100 хараагийн наат талын гүнжийн даваанд гарсан гал унтрааж байгаа суудад хүргэсэн. Өчтөр орооны байдлаар түнгэлд гарсан гал ажиллаж байгаа албан хаагчид хүргэж өгөөд байдлыг үнэлээд биеийн байдлыг нэмснээр үзүүлээд ирсэн. Одоо бугунт хүдэр ерөөрөө гарсан гал ажиллаж байгаа албан хаагч нарт сэтгэлийн дэмийг хүргэхээр зарим төлөөлөл нь бодит байдлаар очиж бас дэмжлэг үзүүлэх гэдгээр явж байна.
Дарханы аймгийн нийгмийн арьсал социал залуучуудын холбооны залуучууд байна. За бие дааж одоо ирж байгаа эмэгтэйчүүд олон байж байгаа маачууд. За мөн аймгийн удирдлагуудаас бас ямар сэтгэлдтэй байна уу? Сэтгэлийн дэмжиг үзүүлж байгаа шиг үдийг бас илэрхийлсэн. Энэ бүхнийг та бүхэнд дамжуулж байна. Гамшигт үзэгдэл дээр үзүүлсэн хандив дэмжлэгүүдийг бид бүхэн бас одоо яг холбогдох яг тухайн яг газрууд нь хөргөж өгөхөөр одоо ингээд Сэлэн аймгийн нутаг төсвөр дээр бас хуралцаж ирээд байна. За энэ үйл ажиллагааг зохион байгуулахад бас иргэдээс гадна төрийн байгууллагууд маань маш сайн дэмжиж оролцсон. За тэр дундаа бол эрүүл мэндийн газар. За дээр нь бол онцгой байдлын газар бол одоо энэ дээр бол маш одоо нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар бол одоо энэ төрийн болон одоо бусад чиглэлийн иргэний нийгмийн байгууллагуудыг бол эмгэг зэгстэй зохион байгуулж оролцож байгаа. Энэ удаагийн үйл ажиллагаанд бид нар бол хамтарч нэг өөрөөр хэлбэл одоо тулгамж байгаа газар нь бол бид нар энэ ард иргэдийн үзүүлж байгаа хандив дэмжлэгүүдийг хүргэхэд бол их том түлхэж болж байна гэж бол ингэж үзэж байгаа. Сэлэн аймгийн Ерөө мандал хөдөр сумд гарсан ойрын төмрийн 9 голомтод Дарханы аймгийн онцгой байдлын газраас 30 гаруй албаагч ажиллаж байгаа билээ. Хөрс зэрэгэлдээ аймагтад туслах аянд нэгдэн эд материал хүнсний бүтээгдэхүүнээ өнөөдөр Сэлэн аймгийн удирдлагуудад гард бол өглөө.